Сүүлийн үед манай сагсчдын үзүүлээд байгаа амжилт зохион байгуулж орны хэрэгжүүн байхгүй тийм. Аа тийм баг эмэгтэй нөгөө Азийн бүс рүү Австрал, Шинэ Зеланд орж иж байгаа. Далайн бүс юм. Тэр нь бол яг 22 Узбек хөлөө баг тийм. Сербийн баг Японы баг бүгдийг үлдээд байна. Тэгээд сайн зөвлөлийн дэлхийн лигт. Тэгээд дэлхийн лигт нь очиод гол танарт хэлэх гэдэг юм. Энэ хол бид дэлхийн шилдэг 20 багийг зарлаж байгаа. Тэгээд 20 багт нь юу юм бэхээ энэ тэгээд хүүхдүүд аваад авч авч ирсэн. Тэгээд 3-3 төрлөөр явахтаа бол одоо 13 4 жил болохдоо танд бас нэг хэрэгэд тэр одоо энэ нөгөө манай бие тэмрээ одоо нөгөө өдөртлөх чинь бол 6 сарын дотор. Тэгэхээр дэлхийн аврын ирэх бол аль бие сойгцсон. Тэгээд одоо энэ 11 сарын 1 тэр чоол гэдэг. Гадагш хүүцдэг нөгөө тэрэг шууд үзэх хүмүүс мэдээд байгаа байхгүй. Тэ өөрөө бас ярих тийм ээ. Ичтэл нь ярих хэрэгтэй. Тэмрээ одоо зүгээр. Манай гисүүд гэдэг 4 жил гаргаж байна. А үндэсний сагсан бүгэ холбоо гэдэг тэгээд нэг шин. Бид маань цалингүй өсгөө ажилласаа чөлөө аваад тэг цалингүй тэгэл өөрөө өөртөө очив. Por nada.